Дархан кардио MMA центр. Хүнлэг сэтгэл, өсөлт хөгжил, уян хатан, ур чадварын гайхамшиг. Тайквондо, бокс, кикбокс, барилдаа, өчиг мэхүү зөвцөлсөн холмиг тулаа. Эрчимтэй галбиржуулан турааж, стрессээ салж, ирч хүчийг мэдрүүлдэг кардио кикбокс ангиуд тогтмол хичээлж, таны өмнө үргэлж нээлттэй. Манай хаяг шин дархан баян идэр хулдааны төвийн 2 давхарт. Дархан кардио MMA центр.